Монголчууд маань 2 сарын дараа сонголтоо хийх гэж байгаа. За, маргааш энд улсын хурлын хаврын чуулга эхэлнэ. За, ийм хариуцлагатай цаг үед би ард түмэнд тодорхой зүйлсийг анхааруулж мэдэгдэхээс өөр аргагүй ийм нөхцөл байдалд хүрээд байгаа юм аа. Та бүхэн бүгдээрээ санаж мэдэж байгаа. Өнгөрсөн хаврын чуулган, намрын чуулганаар би Монголын төр маань үйл ажиллагаагаа хэвэн явуулж чадаж байгаа юу? Улсын хурал бие даасан бай, улсын хурлын бие даасан байдал яг бодитойгоороо байна уу, үгүй юу? Ер нь Монголын төрийг хэн удирдаж байна вэ гэсэн Монгол улсын үндэсний аюулгүй байдал, за мөн тусгаар тогтнолтой холбоотой асуудлуудаар хаалттай хуралдаан хийж нэг сайн ярилцаад асуудлуудаа шийдье гэж удаа дараа хүсэлт тавьсан боловч харамсалтай нь энэ саналыг маань хүлээж авсангүй. Хоёр чуулган дамжаад энэ асуудал яригдсангүй. Тийм учраас энэ тухай одоо нийт монголчуудад хандаж энэ хаалттай чуулган дээр хэлэх байсан зарим зүйлээ нээлттэй хэлэхээс өөр аргагүй байдалд хүрлээ. Ер нь бол удахгүй болох 2 сарын дараа болохын сонгуулиар хэрэг зохиож хүний хувь тавилангаар тоглодог хуйвалдагчид маань хэрээс хэтэрч зохиомол, магадгүй тоглоомын улсын хурлыг бий болгох ийм хуйвалдааны нөхцөл болвол өнөөдөр бүрдчихэд байна. За, өнөөгийн эдийн засгийн хямралт байдлын уг сурвалж нь бол шударга ёсны хямрал байгаа юм. Өнөөдөр Монголын төрд, Монгол улсад шударга ёсны хямрал нүүрлэчихэд. Монголын төр хүчхүүдэж, Монголын төр сулдаж байгаа мэтээр харагдуулснаар цаад талд нь болохоор хуйвалдааны төр улам бүр хүчирхэгжээд байна. Эх орноо гэх сэтгэлгүй, ханаж цаддаггүй шуналтай хүмүүс төрийн эрх мэдлийг хувийнхаа явцуу зорилгодоо увайгүй ашиглаж Монгол хүн Монголдоо сайхан амьдрах хүслийг нухчин дарж засгийн газрыг хүртэл огцруулж төрөө хутхан үймүүлж баялаг бүтээгчдээ айдас хүйдэст автуулж хуулийн нэрээр шоронгоор далайлгаж айлгаж мөнгийг нь бизнесийг нь лицензийг нь ил тод дээрэмдэж байна. Төрийнхөө төлөө ажиллаж байгаа төрийн албан хаагчид ч гэсэн хэрэгтэн болж нэр хүнд хувь тавилангаараа хохирч байна. Ер нь энэ хуйвалдааны төр Монголын ард түмний хүсэл захиалгаар бий болсон ардчилсан намын нэр хүндэд зориудаар бас халдаж байна. Ардчилсан намын хийсэн бүтээсэн бүхнийг үгүйсгэн харлуулж ардчилсан нам засаглаж чаддаггүй юм аа. Хоорондоо хагараад ажил хийдэггүй нам юм аа гэж харагдуулах энэ ажлуудыг зориуд санаатайгаар зохион байгуулсаар байна. Үргэлжлүүлсээр байна. Энэ хуйвалдаанд нэг хэсэг нь барьцаалагдчихсан байгаа сөрөг хүчин гэж байгаа Монгол Ардын нам чимээгүйхэн шиг гэтэл баясаад сууж байгааг бас бүү март. Хуйвалдааны төр бол бүлэглэл үүсгэж, энэ хуйвалдааны төр бол бүлэглэл үүсгэсэн. Хууль хяналтын байгууллагыг бохир зорилгодоо ашигладаг болсон. Цөөхөн хүн бүхий хонголийг энэ хууль хяналтын байгууллагад үүсгэсэн. Тэд таалагдаагүй, барьцаалах боломжгүй, золиослох шаардлагатай хүмүүсээ тэр хонголиороо ямар ч шударга ёсны хэмжүүр байхгүйгээр зохиомол хэрэг үүсгэж ялтан хэрэгтэн болгож чадаж байна. Тэд ашиглах гэсэн зарим хүмүүсийнхээ шийдвэр гаргах эрхийг нь сүрдүүлээд барьцаалаад сейфэнд нь хийгээ цоожилчдаг болсон. Цоожтой сейфэнд. Чухал шийдвэр гаргагчдын эрх мэдлийг барьцаалсан энэ хуульдагчид Монгол улсын тусгаар тогтнол халдашгүй байдалд аюул занал учруулах хэмжээний эрх мэдэлтэй болж хүссэн шийдвэрээ зоргоороо гаргадаг боллоо. За, үүний нэг жишээ бол шинэчлэлийн засгийн газрыг хуульдан огцруулж төрийн эрх мэдлийг хууль бусаар авснаас шууд харагдаж байгаа юм аа. Энэ хуульдагчид ард иргэдийн амьдралд хэрэгтэй бүтээн байгуулалтын ажлуудыг гацааж, иргэдийнхээ төлөө ажилласан хүнийг ялтан болгож, иргэдийг өрөөр айлгаж, зохиомол дуулиан шуугиан үүсгэж, хооронд нь талцуулан хагаралдуулж, санаатайгаар бүх зүйлсийг эмх замбраагүй байдалд оруулж байна. Их толгой нь мэдэгдэхээ больж байна. Монголын ард түмний баялгийг хуульдан мөлжиж хүчирхэгжсэн бүлэглэл Монгол улсыг маань хувааж эзэмших увайгүй оролдлого хийж байгаад битгий давар гэж хэлэх цаг болжээ. Буруу замаар будаа тээвэл буцахдаа шороо тээдэг гэж ардын зүгээр үг бий. Энэ бүхнийг удирдан зохион байгуулж байгаа хүмүүсийн нэгийг өнөөдөр би нэр цохон хэлэхээс өөр аргагүй боллоо. Хэдийгээр хүн бүхэн мэдэж байгаа ч гэсэн хэн ч тэр хүнийг зориглон нэрлэж чаддаггүй. Яагаад гэвэл тэр хүмүүсийг үүсгэн байгуулсан шударга бусын хонгилоос айдаг. Тэр хонгил руу чихэгдэхээс бүгдээрээ айдаг болсон. Хэлмэгдэхээс айдаг болсон. Гэсэн ч би Монгол улсынхаа эрх ашигын төлөө хэлэх нь зүйтэй гэж үзлээ. Тэр хүн бол шударга байцгаая гэж гарч ирсэн Монгол улсын ерөнхийлөгч захиагийн Элбэгдорж. Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорж болон түүнтэй үхсэн хуульдагч төрөөс төрсөн тэрбумтны бүлэглэл энэ мэдэгдлийн араас ашиг хонжоогоо хувааж чадахгүй арсалдаж байгаа амин найзуудтайгаа намайг хамаатуулаад авилгатай тэмцэх амаргүй ажил юм аа. Авилгатай тэмцэх амаргүй ажилд маань саад учруулж байгаа мэтээр ард түмнээсээ тусламж хүсч жүжиглэнэ гэдэгт би их огтхон ч эргэлзэхгүй байна. Миний өнөөдрийн мэдэгдэл амь нас ойр дотны хүмүүст маань хэдий аюултай ч гэсэн айх зүйл алга аа. Өөртөө нь үхсэн хуульддаггүй. Өөрийнх нь бүлэглэлд ордоггүй. Тийм учраас над руу ирж байсан асар их гүтгэлэг, доромжлол, дарамт шахалт, нугачин дарах ажиллагаа өнөөдрөөс бүр илүү идэвхжих нь тодорхой. Уулаасаа ч 2 3 жилийн туршид асар их материалыг бэлдсэн байгаа. Ардчилал хамгаалж үлдэх тэр цаг ирсэн. Ард түмэн айдас талцлаасаа хагас цаг болсон. Авилгачид худлаа ярьж нөхдөө хорж намаа бутаргаж улсаа лүйвэрддэг тэр цаг дууссан. Монголын маань заяа их юм аа. Монгол хүний ухаан уужим хараа хол. Үеийн үед юугаа ч зориулахад бэлэн эх орончид байдаг учраас Монгол оршдог. Цаашдаж Монгол оршино, үүрд оршин тогтнох болно. Шударга ёсны төлөөх тэмцэлд Ардчилсан намынхаа гишүүд дэмжигчид Монголынхаа ард түмнийг уриалж байна. Шударга ёсны хямралыг зогсоож, шударга ёсыг жинхнээр нь тогтоохын төлөө би эцсээ хүртэл тэмцэх болно. Бидний Монгол үүрд бадраг аа.